Тэгээ шууд ерөөсөө манай ажлаас гараад шууд гадаа бэлэн байсан. Телевизийн нэвтрүүлэг шууд ороод явчихсан, тийм ээ. Тэгсэн. За, тэгээд нэвтрүүлэгтээ ороод ер нь бол 7 хоногийн дараа гэхэд ер нь бараг л нумтай болсон, сумтай болсон, тэгэл хувцас одоо бүх юмтай болсон. Харваач бол одоо яас юм бат гэж бас боддог. Ер нь тэгэл бэлтгэлийн дараа 7 хоног 7 хоногийн дараа Винкигийн ажил дээр очив. Тэгсэн чинь Баярсайхан мэргэн мягмар энэ гурав сууж ирсэн. Тэгээ Баярсайхан мэргэн, за, чамд нэг таарах ном байгаа гэдэг. Баатар эцгийн ном надаа бэлэглэж ирсэн. Тэгээ тэр номоор анх харваж эхэлсэн. Тэр номоор л ер нь тэмцээнүүд дээр нь сайн гарсан. Тэгсэн би тэр номоор чинь 14 оноос 19 он хүртэл харвасан. Тэгсэн. Тэгээ яг сүүлдээ зайлал. Тэгээ аргагүй нөгөө хүрхээн байгаа л тэгэл. Тэнд нь тааруулж одоо тэгэл сумын нь бол яг тэр одоо найз нь юм чинь тэр дор нь л одоо зохицуулж тааруулж хийж урлаж өгч исэн. Тэг чи яасан шүү дээ. Чи шууд тэр дорн сум хийгээл. Мийг Аксу руу шүлжээл. Тэгсэн тий. Баяраа ахиж болцоос орж өгөөл. Тэгээ нум сум хэрэглэл маань ерөнхийдөө бэлэн болцсон. Тэнгүүтээ чи намайг дагуулж яваад нөгөө юун дээр очиж бүх юм малгай хийдэг чинь. Саран зодог дээр малгай захиалаа. Урагшаа хоёул эхлүүр нэг дээлийн өнгө, адилхан дээлийн өнгө аваа. Тэгээд цуг аюулаа аюулаа нэг адилхан дээлтэй хоёр нөхөр явж исэн. Явж исэн та.